орнотгийн сонгуульд ялалт амжилтын дээдийг хүсэж ачаа өгөх болсон мэдлэг боловсралтай залуучуудаа төрийн одоо түшээ болохоор илгээж байгаа үлээ. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн хүндэт зочдоо та бүхний өмнөөс хүндэтгэлтэйгээр өрн залыг гэж бодож байна. Орхон аймгийн Ардчилсан намын дарга үндэсний бодлогын хорооны гишүүн Согц сайхны Батхуйг таныг хүндэтгэн урьж байна. Мөн Монгол улсын хурлын гишүүн Орхон аймгийн Монгол Ардын Явсгал намын дарга Сайн Хүүгийн Ганбаатар таныг хүндэтгэлээр урьж байна. Мөн Орхон аймгийн Монголын Ардчилсан холбооны дарга Дорилгийн Өсгүй таны хүндэтгэн урьж байна. Мөн Улсын хурлын гишүүн Шадар Сайласан Сэ Оюун Баатар таныг хүндэтгэлтэйгээр урьж байна. Бид бүхэндээ ялалтын зүг Эвийн Гадаасаас Орхон аймгийн Монголын үндэсний ардчилсан намын дарга Алтан Хуйг таны хүндэтгэлтэйгээр урьж байна. Орхон аймгийн Эрэгний Цэрэг Ногоон намын дарга Бат Эрдэнэ дарга таны хүндэтгэлтэйгээр урьж байна. Орхон аймгийн Эрэгний Хөдөлгөөний намын дарга Инх Тайрын таны хүндэтгэлтэйгээр урьж байна. Тийм ээ. Ялалтын талын хамтдаа асаахаар Орхон аймгийн Ардчилсан намын эд дарга үндэсний бодлогын хорооны гишүүн Чулуун Бат Орхон аймгийн Ардчилсан намын эд дарга Сэдэв таныг хүндэтгэлтэйгээр урьж байна. Мөн Орхон аймгийн Жаргалант сумын Ардчилсан намын дарга Ноён Ган Төмөр таныг хүндэтгэлтэйгээр өрн залж байна. Мөн Орхон аймгийн Ардчилсан намын хэрэг эрхлэх газрын дарга сонгуулийн ерөнхий менежер Ноён Алтан Гэрэл таныг хүндэтгэлтэйгээр энэхүү тайзан дээр өрн залж байна. Амжилт ялалтыг гаргах энэхүү хүмүүстэй хамтдаа өдөрлгүүндээ халуун алга тушаалтаар сэтгэлийн гал хайрлая. Ингээд өнөөдрийн арга хэмжээний маань албан ёсоор нээж үг хэлнү хэмээн Орхон аймгийн Ардчилсан намын дарга Согц сайхны Батхуйг таныг микрофоныхоо өмнө хүндэтгэлээр өрье. Сайн байцгаана уу эрдэнчүүдээ. Сайн байцгаана уу эрхэм нэр дэвшигчдээ. Ардчлал, шударга ёс, эрх чөлөө, эв нэгдлийг Орхон аймаг Эрдэнэ хотод баттахын төлөө Иргэд сонгогчдын эрх шашгийг хамгаалахын төлөө энэ удаагийн сонгуульд нэгэн үзүүрт сэтгэлээр эвлэлдэн нэгдэж хамтран оролцож байгаа энд хүрэлцэн ирсэн улсын хурлын эрхэм гишүүн Орхон аймгийн Монгол Ардын Хувьсгалт намын дарга Ганбаатар, улсын хурлын гишүүн Шадар Сайдасан, Оюун Баатар, Орхон аймгийн Монголын үндэсний ардчилсан намын дарга Алтан Хуйг, Орхон аймгийн Иргэний Зориг Ногоон намын дарга Бат Эрдэнэ, Орхон аймгийн Иргэний Хөдөлгөөний намын дарга Инх Тайван нарт нийт гишүүд дэмжигчдийнхээ өмнөөс талархаж байгаагаа илэрхийлье. Энэ удаагийн орон нутгийн сонгуульд Ардчилсан нам нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын чадвархийг сайжруулан шинчлэх, хууль дээдлсэн шударга ёсыг шат шатанд бий болгох төрийн үйлчлэгийг иргэдэд түргэн шуурхаа альваа хүн суртал чирэглэгүү хүргэх Эрдэнэ дотоо үлгэр жишээ хөгжүүлэх зорилгоор Эрдэнэт хөгжлийн бодлого 2020 оны мөрийн хөтөлбөр боловсруулж хүн бүр өрхийн гишүүн бүр чиглэсэн тодорхой зорилго зорилтуудыг дэвшүүлэн оролцож байгаа маань. Өнгөрсөн 4 жилд Эрдэнэ дотын эдийн засаг, ард иргэдийн амжиргаа, амьдралын төвшин бүх үзүүлэлтүүд унаж хүний эрх, эрх чөлөө хязгаарлагдж төрийн үйлчлэгээний хүн суртал гаарлаа. 2016 онд иргэд сонгогчдын итгэлийг хүлээсэн Монгол Ардын намын аз жаргалтай амьдралын төлөө бид хамтдаа мөрийн хөтөлбөр тусгагдсан амлалтууд огт биелэгдсэнгүй.
иргэдийн итгэлийг шороотой хутглаа. Орхон аймаг Эрдэнэ дотын удирдлагуудын хуулийг уландаа гişгдэг шат шатны шүүхэн шийдвэрийг биелүүлдэггүй байдал хэрэгс хэлтэрлээ. 2016 оноос хойш төрийн албанаас хууль бус үндэслэлээр халагдсан шүүхээр тогтоогдсон төрийн албаны хагчдыг ажилд нь эргүүлэн томлохгүй хууль шүүхэн шийдвэрийг уландаа гişгцсээр байна. Шилэн дансны хуулийг огт хэрэгжүүлэхгүй аймгийн төсөв санхүүгийн мэдээллийг ил тод байлгах ёстой байдал төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж буй ажлуудын тендерийн шалгаруулалт ойлгомжгүй хаалттай болсон. Ирэх баригчид өөрсдийн хамаар нүхий компаниудыг шалгаруулан тендерүүдийн хуульдан хууль зөрчин өгдөг авилгын сүлжээ хүртэл бий болжээ. 18 дэд хөтөлбөрөөр халамжлан төсвөөс жил бүр төсөл хөтөлбөр нэрээр хэдэн 10 тэрбум төгрөгийг үргүү зарцуулж байна. Орхон аймагт өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт тэнгэрт хатаж иргэдийн амьдрал өдрөөс өдөрт дорьоцсоор байтал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 30 төлөөлөгч нь давхар дээлтэй төсвөөс салинждаг ажил эрхэлж өөрсдийн хамаарлын үхий аж ахуй нэгжээр тендер авч хөлжиж байгаад иргэд бизнес эрхлэгчид бухимцаар байна. 2016-аас 2020 оны хооронд орон нутгийн удирдлагууд аймгийн засаг даргын хамгийн газрын хилдэс, газрын дарга ажилтнууд татвар төлөгчдийн 600 орчим сая төгрөгөөр аялж, зугаалж төсвийн хөрөнгө мөнгийг шамшигтуулсан баримт нийгэмд ил боллоо. Гэр хороолын иргэд Эрдэнэ дотыг бүтээлсэн Ахмад үе маань орон сууцанд орж чадахгүй хүнд хэцүү амьдарч байхад аймгийн засаг дарга орон нутгийн удирдлагууд өөрсдийн хамаарал өгөх хүмүүст орон нутгийн өмчийн нийт 3 тэрбум хүртэл төгрөгөөр үнэлэгдэх хэдэн 10 орон сууцыг ямар шалгуургүйгээр хууль зөрчин үнгүй өгч байна. Иргэд сонгогчдын ая тухтай амьдрах хүсэл хүлээлтээр дөрөөлөн цэцэрлэгт хүрээлэн барих нэрэдлэр 10 орчим тэрбум төгрөгийг хяналтгүй үр ашиггүй хууль зөрчин зарцуулаад явж байгаа нь бас ил тод боллоо. Ардчилсан нам 2012-оос 2016 онд мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлж их бүтээн байгуулалтаар Эрдэнэ дотоо хөгжүүлж амласнаа хэрэгжүүлсэн. Тухайн 4 жилд Монголын анхны лед гэрлэн хот болж 3837 лед гэрэл Баян Өндөр сумын гэр хороолын банкуудыг бүрэн гэрэлтүүлж чадсан юм аа. Орхон аймагт 59 үйлдвэр ашиглалтанд орж 6032 хүн ажлын байраар хангагдж байсан. Эрдэнэ дотод авто самын шинжилгээ хийгдэж 13.4 км зам шинээр барьж 12.2 км замыг шинжилэн сайжруулсан юм аа. Гэр хороололт төрийн үйлчлэгээний нэгдсэн байр ашиглалтанд орж төрийн нэг цэгийн үйлчлэгээ бий болсноор төрийн үйлчлэгээ эргэндээ ойртсон билээ. Уурхайчин, Хөрөн Булаг багуудад өрхийн эрүүл мэндийн цогцлбор төвийн байруудыг ашиглалтанд оруулсан юм аа. Шинээр 1210 айлыг орон сууцаар хангаж гэр хороололт инженерийн сугам сүлжээг бий болгож байна. Гэр хороололт ухаалаг худаг төсөл хэрэгжүүлж орон сууцны орц бүрийг кодтой хаалгатай болгож байрны гадна өнгө фасадыг сэргээн хотынхаа үзмжийг сайжруулсныг та бүхэн бэлгэнэ санаж байгаа хаа. 2012-оос 2016 онд ардчилсан нам засаглаж чаддаг, хийж бүтээж чаддаг гэдгийг харуулсан 4 жил байлаа. Бид сонгогчдынхаа итгэлийг дахин авч ялалт байгуулан одоогийн эрх баригчдын 4 жилийн алдаатай бодлогыг эмчилж засах зайлшгүй шаардлага нийгмийн хүлээлт байгааг хэлье. Бид өнгөрсөн алдаандаа сургамж авч ив нэгдлийг эрхэмлэн ард иргэдийнхээ санал бодлыг сонсож хуулийг дээдлэн ил тод байдлыг бүх шатнд хангаж ажилласнаар мөрийн хөтөлбөрөө бүрэн хэрэгжүүлэх боломжтой юм аа. Эрдэнэт хүн бүрийг хүсэл мөрөөдөлтөө өрх бүр аз жаргалтаа эрүүл аюулгүй орчинд амьдрах боломжийг бий болгох Эрдэнэт хөгжлийн бодлого 2020 мөрийн хөтөлбөрийг хамтдаа хэрэгжүүлж хүн бүр эрүүлэнх ажил оргалтоо өрх бүр өсөлт дэвшилтэй байхын ёрол өргөё. Та бүхэнд амжилт хүсье. Сонгогч таны сонголт мэрэгэн байх болтугай. Баярлалаа.
баярлаа. Одоо ирсэн сонгогч төмөндөө бас хандаж өгөх нь хэмээн Орхон аймгийн Ардчилсан холбооны дарга Дорилгийн Өсхөөр тэнийг микрофоныхоо өмнө өрж байна. За сайн байцгаана уу? За манай намын бодлого мөрийн хөтөлбөртөө танилцж бид бүхнийг дэмжихээр цаашлаад Орхон аймгийнхаа нийт иргэдийн сайн сайхны төлөө энэ арчлалынхаа үнд зүйлийг хадгалж үлдэхийн төлөө бас бид бүхний ажилд урам дэм өгч бид бүхнийг дэмжиж энхүү одоо манай намын хаалтын ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Манай Орхон аймгийн хувьд бол Эрдэнэ дотмон тэртех 1989 оны 11-р сарын 3-ны өдөр Монгол улсад анхны арчлын салхийг сэвэржүүлж ирсэн ийм түүхэн онцлог хот юм аа. Тэр ч утгаараа бид бүхэн яг өнөөдөр Монголын нийгэм тулгараад байгаа шудраг бус явдлыг халахын төлөө 30 жилийн өмнөх тэмцлээ одоо дахин үргэлжлүүлэхгүй бол болохгүй нэ. Өнөөдөр бид бүхэн засагласнаара намынхаа бодлого мөрийн хөтөлбөрийг одоо та бүхэнд амсныхаа дагуу биелүүлэхээс гадна Эрдэнэ хотод биш одоо Монгол улс нүүрлээд байгаа шудраг бусыг арилгахын төлөө тууштай тэмцэж ажиллах болно. Өнөөдөр бид бүхэн ажилдаа орлоготой орон гэртээ тав тогтой амьдралыг бүрдүүлэхийн төлөө та бүхэнтэйгээ нийлж ажиллах болно гэдгийг амлаа. За баярлалаа. Баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөг Дорилгийн Өсхөөр танд баярлалаа. Одоо та бүхнийхээ өмнө Монгол улсын их хурлын гишүүн Орхон аймгийн Монгол Ардын Хувьсгал намын дарга Сайн Хүүгийн Ганбаатар таныг микрофоны өмнө хүндэтгүүлж байна. Өнөөдөр энэ гайхамшигтай заалыг хараад бид ялхан тодорхой ялна. Бид бол хүч авнаа. Өнөөдөр энэ зааланд ирсэн арчил тайртай арчлыг зүр сэтгэлдээ хүндэтгэж явдаг түүний төлөө эрх баригчдын өдөөс зоригтой дуугарч санаа бодлоо илэрхийлж үүний төлөө амьдралдаа бас л бэрхшээл тулгарч байгаа гадуурхалт янз бүрийн бэрхшээлүүдийг золиос болж үзэж байгаа баатруу цугсан байгаамаа та бид хамтдаа ялах болно. Эрх баригчид ухаан алдтлаа айж байна. Цаад болчин өнгөлцгөө алдтлаа айж байна. Өнөөдөр олон тэрбум төгрөг ачиж ирсэн сураг сонсогдсон. Мэдээл авсан. Тэднээс манай эрдэмчүүд ямар шудраг, ямар үнний төлөө вэ? Хэдэн төгрөгөөр бид ирээдүг сайхан хотынхаа хувь зайг худалдахгүй гэдгээ батлан илэрхийлэх сайхан өдөр ирж байна. Тэдний башир арга хүндээ хүнд. Хоолны толооноор жирийн ахан дүүсийн минь барьцаалж байгаа. Тэд хүүхдийн хамаатныг ажлаас нь хална гэж айлгадаг, дарамтладаг. Энэ олон бэрхшээл дундуур бид хамтдаа олон жил туулж ирлээ. Алтан товч гэж эртний сударт бичсэн байдаг. Монголчуудаа хэлийн цаан таа нарыг нэгтгдэг нэг том дайсан байгаа гэдгийг хизээч бити мартаараа гэдэг өвгдийн сургаал байдаг. Түүнтэй адилхан өнөөдөр Монгол оронд биднийг нэгтгдэг том эрх ашиг нэг том хүч байгаа гэдгээ өнөөдөр хамтдаа тунхаглацгаая. Өнөөдөр Эрдэнэ хотод олон зуун сая төгрөгөөр зугаалдаг олон зуун сая төгрөг тэрбум төгрөгөөр машин авч тансагладаг 220 байрыг чихэр шиг өөрийнхөө хувийн өмч шиг тараадаг дээр нь тендер жижиг дунд үйлдвэр жидүү гэдэг энэ олон өвчин тусцсан жидүү эдгэрдэггүй өвчин шүү дээ жидүү тусцсан энэ улсуудыг жидүүг яаж эмчилдэг гэж хагалгаа хийж тасдаж хаяал гэдэг ганцхан эмчилгээ байдаг яралтай тасдаж хайцгаая цөмөрөө. Энэ аимшигтай эдэж уудах хүмүүсийг таслан зогсоож бидэнд найдаж байгаа
ажилгүйд ядуурлаа дээрлэхүүлж байгаа олон олон ахын төс хамгаалахын төлөө бид өнөөдөр нэгдэж хүчтэй гэдгээ харуулах цаг болсон. Баярлалаа та бүхэндээ орон нутгийн сонгуульд амжилттай оролцох шилдэг боловсон хүчнүүдэд танилцуулахд таатай байна. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд зэст багт ардчилсан намаас нэр дэвшигч банкийн Мегмар Сүрэн 1977 онд Булган аймагт төрсөн 2004-2008 он Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч 2012-2016 онд Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар тус ажилласан шилдэг боловсон хүчний нэг юм аа. Банкийн Мегмар Сүрэн. Цэстваг 1-р тойрог Сүхбаатарын Юмнхүү. 1981 онд Хөвсгөл аймагт төрсөн механик инженер нэгтлэн бодогч мэргэжилтэй ардчилсан намын эмэгтэй шилдэг боловсон хүчин Орхон аймгийн Зэствагаас аймгийн иргэдийн хурлд нэр дэвшиж байна. Зэствагт Баян Өндөр сумаас ардчилсан намаас нэр дэвшигч Баян Жаргалын Мөнх болдоо. 1990 онд Ховд аймагт төрсөн Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байсан 2012-14 онд засаг даргын туслах 2013 оноос одоо хүртэл Орхон аймгийн залуучуудын холбооны тэргүүнээр ажиллаж байна. Баян Жаргалын Мөнх болдоо. Цэствагт Баян Өндөр сумын иргэдийн хурлын төлөөлөгчөөр Бат Эрдэнийн Чин Зориг 1990 онд төрсөн Хөвсгөл аймагт төрсөн олон улсын худалдаа бизнесийн удирдлагын хүний нөөцийн менежер мэрэгжилтэй 2018 оноос хойш BBOD компанид хүний нөөцийн менежерээр тус тус ажиллаж байна. Бат Эрдэнийн Чин Зориг. Тийм ээ. Цэствагт ардчилсан намаас шилдэг туршлагатай боловсон хүчнүүд нэр дэвшиж байгаа. Цэствагийн хамт олныг багаран дэмжихийг өрэлж байна. Шилдэг боловсон хүчнүүд ард иргэдийн хаамын хамтдаа ялалт байгуулахыг хүсэн ерөөе. Баяр хүргэе. Баярлалаа. Амжилт жаалтын дэдийг хүсье. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд оюут багт аймгийн иргэдийн төлөөлөгчд нэр дэвшигч оюуны Мөнх одоо 1987 онд төрсөн Хөвсгөл аймагт төрсөн бизнесийн удирдлага ажилжуулчлалын менежер 2013-17 онд Орхон аймгийн Баян Өндөр сумын оюут багийн засаг дарга 16-20 онд Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байсан Орхон аймгийн ардчилсан намын хорооны гишүүн Орхон аймгийн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дэд тэргүүн оюуны Мөнх одоо оюут багт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд нэр дэвшигч Дарамжуугийн Баяр Магна 1970 онд төрсөн сахилгаан системийн автоматжуулалтын инженер мэрэгжилтэй төрийн захиргааны удирдлагын магистр 2012-16 онд Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байсан хашир туршлагатай шилдэг боловсон хүчин Дарамжуугийн Баяр Магна Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын оюут багт нэр дэвшигч Даваа Очрын Хүчит Баатар 1988 онд Эрдэнэ тодод төрсөн сахилгаан холбооны инженер 2011 онд Эрдсан компанид ерөнхий инженер 2012 оноос Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрыг одоо хүртэл ажиллаж байгаа Эрдэнтийн шилдэг залуу боловсон хүчний нэг юм аа. Сумын иргэдийн хурлд оюут багт нэр дэвшигч Ганзоргийн Баяр Сайхан 1988 онд төрсөн Орхон аймагт төрсөн уул уурхайн ажилтны инженер 2014-18 онд Жавхсан Дөргөө Констракшн хэлтсийн даргаар ажиллаж байгаа
ийм ган зөргийн баяр сайхан хэмээх шилдэг боловсон үчин өнөөдөр Эрдэнэ дүүлдэрт ажилладаг залуучуудын нэг оюут багт шилдэг мэдлэгтэй чадвартай хамт олныг илгээсэн багаараа ялалт байгуулахыг хамтдаа хүсэн ерөөё. Бүтэн ялалтыг оюут багийнхан маань илгээнэ гэдэгт итгэж байна. Шилдэг оюут багийнхаа дөрвөн нэр дэмжигчтэй дахин дахин баяр хүргэе. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд уур хайчин багт нэр дэмшигч Дорилогийн Өсөх Баяр. 1975 онд Эрдэнэ дотоод төрсөн эдийн засгийн санхүү хөгжилтэй Орхон аймгийн Монголын ардс олмоны дарга Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Дорилогийн Өсөх Баяр. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд уур хайчин багт нэр дэвшигч Баяндадаан Эрдэнэ Баяр. 1974 онд Улаанбаатар хотод төрсөн баяжуулах инженер мэрэгчлээ Эрдэнэ дүүлдэр төрийн өмчлөлт үйлдвэрийн газрын ажилтны 2012-16 онд аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон шилдэг хоёр боловсон хүчнээ аймгийн иргэдийн хурлд илгээж байна. Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлд Сугрын Бат Эрдэнэ, Өмнөгов аймаг төрсөн маркетингийн менежер, төрийн захиргааны удирдлагын магистр, Орхон аймгийн Ардчилсан намын иргэдийн мөрөөдлийн академийн менежер Сугрын Бат Эрдэнэд амжилт хүсье. Болтын Бэлгүн 1992 онд Орхон аймаг төрсөн улс төрийн дээд боловсрол программист, цахилгаанч мэрэгчлээ, хуваарь бизнес эрхлэгч, Ардчилсан намын залуу лидерүүдийн нэг Болтын Бэлгүн. Уур хайчин багийн бүтэн ялалт авцрах хамт олондоо чин сэтгэлээсээ баяр хүргэе. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хөрөн бүлэг багт Давг Дөржийн Дөрж Хөрөв. 1981 онд Булган аймаг төрсөн эдийн засагч мэрэгчлээ. 2012-16 онд Орхон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч, санхүү эдийн засгийн хорооны даргаар ажиллаж исэн Ардчилсан намын шилдэг боловсон хүчтэй нэг юм аа. Эвгений Саранхүү 1982 онд Украины Киев хотод төрсөн бизнесийн удирдлагын төрийн захиргааны хөдний удирдлагын магистр, Сонсад Тэнгэр хувьцаат компани захирлаар одоо хүртэл ажиллаж байна. Ардчилсан намын залуу лидерүүдийн нэг Эвгений Саранхүү хөрөн бүлэг багт нэр дэвшиж байна. Хөрөн бүлэг багт Баян Өндөр сумын иргэдийн хуралд Бямбас сүрэнгийн Батгэрэл 1982 онд Булган аймаг төрсөн аялал жуулчлалын менежер мэрэгжилтэй 2016 оноос Орхон аймгийн Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал хөрөн бүлэг бага 4 жил төлөөлсөн ийм залуу боловсон хүчин байгаа. Чулуунбаатарын Гэрэлт Уяа Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигч 1988 онд Эрдэнэ дотоод төрсөн санхүүгийн менежер мэрэгжил, менежмент мэрэгжилтэй, бизнесийн удирдлагын менежер мэрэгжилтэй эмэгтэй лидерүүдийн маныг бүтэн амжилт, бүтэн ялалт хүсээрэй манайхаа. Гүрэн бүлэг багтаа хийсэн бүтээснээ үргэлжлүүлээрэй. Амжилт хүсье та нартай. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд урт бүлэг багт нэр дэвшигч Дас Цэвгийн Инх Зориг 1981 онд төрсөн бизнесийн удирдлагын менежер, механик инженер, магистр, Монгол улсын зөвлөх инженер, Орхон аймгийн Тээвэр Авто Замын газрын даргаар ажиллаж байсан Ардчилсан залуучуудын холбооны тэргүүн Дас Цэвгийн Инх Зориг аймгийн иргэдийн хурлын дэвшигч. Урт бүлэг багт Ганболдын Ган Зориг 1987 онд төрсөн кадастрын инженер мэрэгжилтэй 2016 оноос 20 онд Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн төлөөлж
Баян өндөр сумын иргэдийн хуралдаан сонгогдсон ажилч байсан шилдэг боловсон хүчний нэг юм аа. Амжилт хүсье хоёр залуудаа. Урт булаг багаас Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Гүнэргийн Сингэлмаа 1984 онд төрсэн Говалтай аймагт төрсэн нийгмийн ажилтан төрийн захиргааны удирдлагын магистр мэрэгжил магистр зэрэгтэй 2016 онд Урт Булаг багийн засаг даргын үр гүйцэтгэгчээр тус тус ажилласан бүтэн ялалт заамжилсэ баярлаа. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд бид шилдэг олон төмөндөө танигдсан олон сайхан залуучуудаа нэр дэвшүүлж байгаа. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигч Орхон аймгийн ардчилсан намын дарга Цог цайхны Батхуйг Согоод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигч Цог цайхны Батхуйг 1972 онд Увсан аймагт төрсэн баяжуулагч инженер мэрэгжилтэй Орхон аймгийн ардчилсан намын даргаар ажиллаж байна. 2012 оноос 2016 он олонхын бүлгийн даргаар ажиллаж байсан бүх бүтээн байгуулалтаас энэ хүнтэй энэ баг хамт олонтой энэ төлөөлөгч нартай холбоотой юм аа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд бас ганц зам нийлүүлэлт нэр дэвшиж байгаа эрхэм найз Согоот багт Сүхбаатарын эрхэм баяр 1983 онд Улаанбаатар хотод төрсөн газар зохион байгуулагч инженер мэрэгжилтэй эрдэнэт үйлдвэр геолог маркшетер хилцэст инженер маркшетер аймгийн иргэдийн хуралд нэр дэвшигч Сүхбаатарын эрхэм баяр та бүгдээрээ халуун баяр хүргэе. Согоот багт Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд Согт баярын оргил болд. 1991 онд Орхон аймагт төрсөн эдийн засагч эрхцөөч мэрэгчлээ 2014 оноос 16 онд нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн залуучуудын төслийн Орхон аймаг дахь зохицуулагч ардсан залуучуудын холбооны дэд тэргүүн ийм залуу байна. Согт баярын оргил болд. Баян өндөр сумын иргэдийн хуралд Баяр сайхны Шавх сүрэн 1989 онд Завхан аймагт төрсөн геологч мэрэгжилтэй эрдэнэт үйлдвэр төрөмжд үйлдвэрийн газрын хайгуулын болон ил урхайн геологч ийм залуу байна. За ингээд Согоот багийнханда ардчлалын өмнө хүлээсэн үүргээ ардчлалын хамт олонтойгоо Согоот багийг бүтэн ялалтаар амжилт гаргаарай гэж хамтдаа баяр хүргэе бүгдээрээ. Амжилт ялалтын дээдийг хүсье. Алга дашилтыг нэгжгнүүлэн дашиж бүгдээрээ. Баярлалаа та бүхэндээ. Бүтэн ялалтыг хүсье. Эрхэм журмын нөхдөө. Эрхэм иргэд сонгогчдоо. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд бүрэн бүсд багт нэр дэвшигч. Раднагийн Рагча. Архангай аймагт төрсөн 1967 он инженер технологч мэрэгчлээ 2013 оноос 16 он Орхон аймгийн хот тогтоохын газрыг яаж ажилуулдаг вэ гэдгийг зааж өгсөн. 2012 оноос 16 он аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нэргүүлэгчээр ажиллаж байсан. Амжилт хүсье. Орхон аймгийн бүрэн бүсд багт сумын иргэдийн хурлын нэр дэвшигч Зоригт Баатарын Хатан Баатар 1988 онд төрсөн Орхон аймагт төрсөн Амбул Тавуула барилгын инженер улс төрийн дээд боловсрол эзэмсэн Эрдэнэ дулааны цахилгаан түгээх сүлжээ компанид ажилладаг бүрэн бүсд багийн иргэдийн нийтийн хурлын даргаар 4 жил ажилласан шилдэг хоёр залуудаа амжилт хүсье. Та хоёроос ардчилсан нам Орхон аймгийн ард иргэд бүтэн ялалтыг хүлээж байгаа шүү. Амжилт. Орхон аймаг Дэнж баг Ишванжилийн Баасан жав 1975 онд Улаанбаатар хотод төрсөн 2012 оноос 16 онд Орхон аймгийн Баян өндөр сумын засаг дарга ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүн Орхон аймгийн ардчилсан намын хорооны бодлогын зөвлөлийн даргаар ажиллаж байгаа Ишванжилийн Баасан жав Дэнжваг Гэндэндоржийн Баатар сүрэн
1969 онд Овсан аймаг төрсөн 2012 оноос 16 он Динж багийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр амжилттай ажилласан Гинтэн Дөржийн Баатар Сүрэн. Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэмшигч Гамбаатарын Батбаатар 1987 онд төрсөн Орхон аймаг төрсөн инженер эрхцөөч мөрөгжилтэй Ардчилсан намын залуу боловсон хүчин Монголын залуучуудын холбооны шилдэг боловсон хүчний гин удаад Динж багт нэр дэвшүүлэн өрсөлдөж байна. Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд Динж багт Нанслын Мөнгөн 1989 он Булган аймгийн Сайхан суман төрсөн багш мэрэгжилтэй 2015 оноос 15 оноос өдий хүртэл Динж багийн засаг даргаар ажиллаж байгаа манай цөөхөн засаг дарга нарын нэг юм аа. Ингээд Динж багта ядалт амжилтын дээдийг алга дашилтаа хайрлахгүй хүсэн ёроё. Багийн ядалтыг хүсэе. За Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурд шанд багт нэр дэвшигчтэй танилцуулах гэж олон олон бүтээн байгуулалтууд олон олон амжилтууд шанд багийн нэр дэвшигчдээс гарсан. Шанд багт аймгийн иргэдийн хурлд дангаа сүрэн Орхон аймгийн засаг даргаар ажиллаж ирсэн 1967 онд Овсан аймагт төрсөн математикийн багш мэрэгчлээ 2012 оноос 15 онд Жаргалан сумын засаг дарга 2015 оноос 16 онд Орхон аймгийн засаг дарга 2008 оноос 12 онд сумын иргэдийн төлөөлөгч 12-оос 16 онд аймгийн иргэдийн төлөөлөгчөөр тус тус ажилласан богино хугацаанд их бүтээн байгуулалтыг хийж чадсан Самбалөндвийн дангаа сүрэн даргадаа амжилт хүсье. Бид бол залуу хоож үеэ бэлдэж явах ёстой. Үнэн бүхий тул сайхан 1984 онд төрсөн Архангай аймаг төрсөн төрийн захиргааны удирдлагын магистр мэргэжилтэй аймгийн ардчилсан намын орооны гишүүн Шанд багийн үүрийн даргаар ажиллаж байгаа. Залуу хүний ирч хүч хийж бүтээх туршлага хоёр нийлхээрээ амжилт гарна гэж итгэж байна. Амжилт хүсье бүгдээрээ. Шанд багаас бүтэн ялалтыг хүсэж байгаа шүү. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Наран багаас нэр дэвшигч Түмэн Цэцгийн Батбаатар 1977 онд Улаанбаатар хотод төрсөн инженер эдийн засагч мэрэгчлээ Тобат компанид захирлаар өдий хүртэл ажиллаж байна. Аймгийн намын орооны гишүүн Түмэн Цэцгийн Батбаатар амжилт ялалтын дээдийг хүсье. Наран багт Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд Намсран Аз Жаргал 1986 онд Овсан аймагт төрсөн олон улсын бизнесийн удирдлагын мэрэгчлээ Монголын эмэгтэйчүүдийн холбооны Орхон аймаглах салбарын тэргүүлэгч ардчилсан залуучуудын холбооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Орхон аймгийн ардчилсан намын орооны гишүүн Намсран Аз Жаргал. За Наран багийнхандаа амжилт ялалтын дээдийг хүсээд бүтэн ялалтыг авцраараа гэд нэг сайхан алга дашчи. Бид энэ удаагийн сонгуульд Монгол Ардын Хувьсгалт намын журмын нөхөдтэй хамтран оролцож байгаа. Цагаан чулууд багт Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа Гамболдын Дархан Баяр гэдэг хүн нэр дэвшиж байгаа. Хамтран оролцож байгаа учраас бид хамтдаа дэмжиг өстөө, хамтдаа ялалт байгуулах ёстой. Дархан Баяртай бүгдээрээ баяр хүргэе. Мөн хаан хоёугийн Оюун Бат гэж залуу дэвшиж байгаа. Яг л одоо бидний дундаас гарсан ийм залуучууд дэвшиж байгаа. Чин сэтгэлээсээ аймагтны амжилт хүсэл нэг сайхан алга дэвшчихэ. Цагаан чулууд багт Баян Өндөр сумын иргэдийн хуралд нэр дэвшигч Батагийн Хэрийн Баатар. Манай нэр дэвшигчдээс хамгийн ахмад нь мөн хамгийн өндөр боловсралтай. 1962 Архангай аймагт төрсөн Уулуурхайн цахилгааны автомат жуулчлалын инженер мэрэгжилтэй доктор профессор хүн байгаа. Бүгдээрээ дэмжиж өгөөрэй. Энэ Эрдэнэт хотын гэрэлтүүлэг гэрэлтэй гээд болоход үнэтэй хүмүүс нэр оруулсан. Баярлалаа.
Мон Баян өндөр сумын иргэдийн хурал цагаанчлууд баг Ням сурангийн саран гэрэл 1922 онд Завхан аймагт төрсөн мэдээлэл технологийн инженер мэрэгчлэлтэй Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал багаараа ялалт байгуулах гад сумын хурал нэр дэвшиж байгаа хоёртоо амжилт хүсэн аз жаргал хүсэн ерөөё. Орхон аймгийн иргэдийн хуралд булаг багт ардчилсан намаас нэр дэвшигч Эрдэнэбаатарын амар баясаглан математикийн багш мэрэгчлэлтэй бэлэг төргөө сургуулийн бүрэн дүүрэн сургуулийн захирлаар ажиллаж байгаа ардчилсан намын шилдэг болсон хүчтөдийн нэг Эрдэнэбаатарын амар баясаглан булаг багт Баян өндөр сумын иргэдийн хуралд Дайримагийн ган хуйг 1975 онд Говалтай аймагт төрсөн 2008 оноос 12 онд Булгавагийн Ардс намын үүрийн дарга 2008-аас 16 онд Орхон аймгийн Баян өндөр сумын ардчилсан намын орооны гишүүнээр тус тус ажиллаж байгаа ард иргэдийнхээ итгэлийг дагаараа хамтдаа ялалт амжилтыг гаргаарай гэж амжилт хүсье. Аймгийн Баян өндөр сумын Баян цагаан багт аймгийн иргэдийн хуралд нэр дэвшигч Батачрын Ганбат Баян цагаан багт аймгийн иргэдийн хуралд Батачрын Ганбат 1974 онд төрсөн Архангай аймгийн Эрдэн ганд сумд төрсөн Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд 2012 оноос 16 онд бүлгийн даргаар ажиллаж байсан Эрдэнтийн стандарт захиалгааны инженер мэрэгчлэлтэй ийм эрхэм хүн өнөөдөр аймгийн иргэдийн хуралд нэр дэвшиж байна. Мөн аймгийн иргэдийн хуралд Мен дижаргал овогта Баянчин юм. 1975 онд Булган аймагт төрсөн сэтгүүлч мэрэгчлэлтэй ардчилсан намын үжил бодлоо чөлөөтэй илэрхийлдэг эмэгтэй лидерүүдийн нэг бүгдээрээ хамтдаа амжилт хүссэн алга даш. Баян өндөр сумд Баян цагаан багт Шүлтэм сүрэнгийн Эрдэнэбаатар 1965 онд Төв аймагт төрсөн элчит иргэний техник механик Баян өндөр сумын Баян цагаан багийн иргэдийн нэтийн хурлын тэргүүлэгч Эрдэнэт зүтгүүрийн депогийн үйлдвэрсний эвлэлийн дарга Эрдэнэбаатарта чин сэтгэлээсээ баяр хүргье. Юрагийн саран чимэг 1986 онд Эрдэн дотор төрсөн эдийн засагч мэрэгчлэлтэй залуу эмэгтэй лидер боловсон хүчнүүдийн нэг Баян цагаан багийн бүтэн багта бүтэн ялалтыг хүсье. Орхон аймгийн Говьл багт бас мэдлэг боловсралтай хоёр сайхан залуу өрсөлдөж байгаа. Говьл багт аймгийн иргэдийн хурал нэр дэвшигч Талх сүрэнгийн Эрдэн цогт 1982 онд төрсөн Төвсгөл аймагт төрсөн эдийн засагч мэрэгчлэлтэй 2013-аас 16 онд Орхон Азда төрийн өмчит үйлдвэрийн газрын захирал 16-аас одоо хүртэл Шавхланд Харгуй компани тууцын даргаар ажиллаж байгаа Талх сүрэнгийн Эрдэн цогт Орхон аймгийн Баян өндөр сумын иргэдийн хуралд Говьл багт нэр дэвшигч Тэгшээгийн Мөнхбат 1988 онд төрсөн Овсан аймагт төрсөн Уулуур хаан Миний Шимэнтийн мэрэгчлэлтэй ардчилсан намын шилдэг залуучуудын нэг амжилт ялалтын дээдийг хүсье. Бүгдээрээ говьлоос ялалтын уухаа сонсогдохыг хүсэж байвал алга даш. 1979 онд Эрдэнэ дотор төрсөн багш мэрэгчлэлтэй Аршант багийн иргэдийн нийтийн хурлын даргаар ажилладаг Эрдэнэт үйлдвэр компанид бас залуу лидерүүдийн нэг ардчилсан намд бас залуу лидерүүдийн нэг Батчулууны Батэрдэндээ бүгдээрээ халуун баяр хүргье. Мөн Орхон аймгийн иргэдийн хурлд Аршант багаас Баянбраатын инх дэлгэр 1980 онд Сэлэнг аймагт төрсөн багш мэрэгчлэлтэй Монгол Улсын их сургуулийн философ бакалавр ард иргэдийнхээ 120 хүүхдийн цэцэрлэгийг олон улсаас санхүү мөнгөний датаад 10 жил ажилуулсан байна. Аршант багт Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд Аршант багт нэр дэвшигч
Пүрмийн сэдв дарж 1986 он төрсөн Завхан аймаг төрсөн мэрэгжил уул уурхай удирдлаг төрийн захиргааны удирдлаг мэрэгжилтэй Аршан тоогийнхаа ялалт байгуулнаа. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдөө уралдах Эрдэнэ Огт ардчилсан намаас нэр дэвшигч аймгийн иргэдийн уралд нэр дэвшигч Балчин Ямын Булган Чимиг 1970 он төрсөн Булган аймаг төрсөн багш мэрэгжилтэй 2013 оноос 17 онд Баян Өндөр сумын иргэдийн Эрдэнэ Огийн засаг даргаар ажилласан ийм эмэгтэй байна. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Эрдэнэ Огт Баатар Хүүгийн Ариун Болт гэдэг залуу нэр дэвшиж байна. 1986 онд Ховд аймагт төрсөн нягтлан бодогч эдийн засагч мэрэгжилтэй 6 том хязгаарлагдсан хариуцлага компани захирал Сингун Construction компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа ийм залуу байна. Эрдэнэ Огт сумын иргэдийн хурал Тавгийн Баяр Сайхан 1975 онд Говалтай аймагт төрсөн бизнесийн удирдлагын мэрэгжилтэй хуваариа бизнес эрхэлдэг аймгийн нам ёроо нэг шүүн Тавгийн Баяр Сайхан Баян Өндөр сум Эрдэнэ Огт нэр дэвшигч Пүрэв Сүрэнгийн Баасан Хүү 1972 он төрсөн Булган аймаг төрсөн цахилгаанчны инженер мэрэгчлээ Певлоо хязгаарлагдсан хариуцлага компани захирал аймгийн нам ёроо нэг шүүн Пүрвийн Баасан Хүү Эрдэнэ Огийнхаа ялалт байгуулах дөрвөн залуудаа амжилт хүсье. Аймгийн иргэдийн уралд Баян Булган Огт нэр дэвшигч Эрэнчээгийн Улаан Хүү. Баян Булган Огт нэр дэвшигч Эрэнчээгийн Улаан Хүү Улсын аймаг Улаангом хотод 1974 он төрсөн химийн технологийн инженер багш бизнесийн удирдлагын менежер мэрэгжилтэй Эрдэнэ Төлдөр төрийн өмчит компани химийн мэрэгжилтнээр ажилладаг Баян Булган Огийн хөгжил төрийн бус байгуулгын тэргүү Эрэнчээгийн Улаан Хүү. Орхон аймгийн Баян Өндөр сумын иргэдийн хуралд Баян Булган Огт нэр дэвшигт Зайбекийн Эрхэ Булан 1983 он төрсөн Эрдэнэ Тотод төрсөн аялал жуулчлалын менежмент дулааны инженер мэрэгжилтэй аймгийн намын орооны гишүүн аймгийн ардчилсан намын залуу лидерүүдийн нэг ялалт амжилтын дээдлийг хүсье. Их залуу баг аймгийн иргэдийн хуралд нэр дэвшигч Ядмин Бигчжоо 1971 онд Увсан аймагт төрсөн агрономч төрийн захиргааны удирдлагын менежер 2012 оноос 16 онд Орхон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Их залуугийн үүрийн дарга баяр үргэ. Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлд Их залуу багт нэр дэвшигч Санж Жовийн Төмөр Баатар 1961 он Завхан аймагт төрсөн Төрийн захиргааны үйлчилгээний менежмент Их залуу багийн засаг даргаар ажиллаж байгаа энэ хоёртоо Их залуу багтаа ялалт амжилтын дээдийг хүсье. Орхон аймгийн ардчилсан нам Даваат багт Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа Гамбуудын Хатан зул гэдэг бүсгүйг бас Монгол ардын хувьсгалт намд нэр дэвшиж байгаа энэ хүнийг бас хамтран оролцож байгаа бас дэмжих ёстой. Манай Даваат багт Сумын иргэдийн хуралд тогтхын сугар 1993 он төрсөн эдийн засагч мэрэгжилтэй ардчилсан залуучуудын холбооны нарийн бичгийн дарга хуваариа бизнес эрхэлдэг тогтхын сугар залуудаа амжилт хүсье. Манай сугар маань нэр дэвшигчдийн хамгийн залуу нь залуу нэр дэвшигч байгаа шүү. За амжилт хүсье сугартаа. Даваат багийг ялах болтугай. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Уртын гол багт Сумын иргэдийн хуралд Отгон Хүүгийн Отгон Төгс Уртын гол багт Сумын иргэдийн хуралд нэр дэвшигч Эрдэнэ Тотод төрсөн төрийн захиргааны удирдлагын менежер хуваариа бизнес эрхлэгч Уртын гол багт Даваа Сүрэнгийн Гамболт байна. За хоёр залууд амжилт хүсье баяр хүргээрэй.
та бүхнийхээ өмнө хоёр эрхэм хүнийг уулгах гэж Орхон аймгийн Жаргалан сумаас аймгийн иргэдийн хуралд нэр дэвшигч Данжаадын Ган Төмөр 1974 онд төрсөн 2010 оноос хойш одоо хүртэл төгөл гөрөө бие ерөнхий захирал Эрдэнэ Цандын компани менежер Ургамал их компани захирал 2010 оноос хойш одоо хүртэл төгөл гөрөө бие ерөнхий захирал Орхон аймгийн Жаргалан сумын ардчилсан намын даргаар одоо хүртэл ажиллаж байна. За Орхон аймгийн Жаргалан сумаас аймгийн иргэдийн хурлын нэр дэвшиж байгаа Ган Төмрийн Дулам ханд 1983 онд төрсөн Орхон аймаг төрсөн Монгол хэл уран зохиол Монгол бичгийн багш хин шинжилгээний судлаач 2004 оноос Игэл дунд сургууль Монгол хэлний багш Ачууд сан менежер 2010 оноос Орхон аймгийн Мойсын хэл уран зохиолын багшаар ажиллаж байгаа. Тэмэ энэ хоёр хүнээс Жаргалан сумын ялалтыг бид хамтдаа харах болно. 21-р тойрог Яргуут багийн шилдэг залуугаа бас та бүхэндээ танилцуулъя. Яргуут багт ардчилсан намаас сумын иргэдийн хуралд нэр дэвшигч Цэндийн Батмөнх хамтдаа баяр хүргэе. 1981 онд Булган аймгийн Ханган суманд төрсөн бизнесийн удирдлагын мэргэжилтэй Баяндөр сумын намын хорооны гишүүнээр ажиллаж байгаа. Өнөөдөр сумын иргэдийн хуралд ганцтай чи ганцаардахгүй гэж айл хурнараар орж ардчилсан намын шилдэг боловсон хүчин гэдгээ харуулж яваа Цэндийн Батмөнхтөө халуун баяр хүргэе. Монгол Улсын Өмсгөл намаас энэ багт Сэрэтрийн Туя Нямдавагийн цог эрдэнэр бас өрсөлдөж байгаа юм байна. Ингээд өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн ардчилсан намын удирдлагуудыг ардчилсан намаас нэр дэвшиж байгаа баг хамт олноо. Тайзан дээр хүндэтгэн хүрэлцэн ирэхийг урьж байна. Хамтдаа тайзан дээр гарч халуун илгэн нутаг гэсэн сайхан дуугаар бас хамтдаа ялалтын дугаа мандуулцгаая. Хамтдаа дуулж ардчиллын галаа хамтдаа асаацгаая. Эмэгдэг санжаа сөрөнгийн зорг хэрэгтэй би Монгол хүний саруул ухаанд идэгдэх гэсэн энэ удаагийн орн нутгийн сонгуульд эрдэнэ ардчилсан нам
иргэд сонгогч бүхнийхээ төлөө эдгэлийн дан эдгэн мэдлэгтэй боловсрол туршлагатай залуусаа нэр дэвшүүлсэн билээ. Эрдэнэт ч та бүхэн бидэнд итгэж байна. Ардчилсан намын нэр дэвшигчид бид эрдэнэт хотынхон ирээдүйн хөгжил иргэд та бүхнийхээ амьдрал ажиллахыг өөрчлөхийн төлөө ажиллах хөдөлмөр ажиллаж хөдөлмөрлөхийн төлөө иргэн бүрийг ажилдаа орлоготой сайн сайхан амьдруулахын төлөө сэтгэл гаргаж ажиллахаа үүднээс хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Иргэн хүмүүс сонгогчдоо та бүхэн бид бүхний эдгээр хүлээж гэж бид бүхэн зүтгэл гаргаж хэмжин гэдэгт итгэлтэй байна. Магадгүй дээ.